Сайн байцгаана уу? Бүгдээрээ өнөөдөр аж ахуйн нэгжийн орлогын албан дотор нэмэгдсэн хүртэхийн албан төрийн талаар хичээл үзэх байгаа. За, хичээлийн агуулга маань дараах байдалтай байна. Нэгдүгээр, татварын ерөнхий хуулийн тухай ойлголтууд. За, дээрэс нь аж ахуйн нэгжийн орлогын албан төрийн тухай хууль, нэмэгдсэн хүртэхийн албан төрийн тухай хууль гэсэн ийм агуулгаар хичээл орох болно. За, Монгол улсад бол албан татварын бүрэлдэхүүн хэсгүүдийг бол албан татвар, төлбөр, хураамж гэж гурав хувааж авч үздэг байгаа. Албан татвар гэдэг маань бол одоо татвар төлөгчөөс хариу төлбөргүйгээр авч байгаа ийм татварууд байдаг. Жишээлбэл, аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувь хүний орлогын албан татвар, нэмэгдсэн хүртэхийн албан татвар гэх мэтчилэнгийн татварууд байдаг. За, төлбөр гэдэг нь болохоор төрөөс үзүүлж байгаа үйлчилгээнийхээ төлөө хариуд нь авч байгаа мөнгийг бол төлбөр гэж байгаа. Монголд бол нэг 13 төрлийн төлбөрүүд авдаг байх жишээний. За, мөн төрөөс үзүүлсэн үйлчилгээнийхээ төлөө хариуд нь авч байгаа мөнгийг бол хураамж гэж нэрлэдэг байгаа. За, тэгэхээр татварын ерөнхий хуулин дээр татварыг хэн төлөх вэ, хэрхэн төлөх вэ гэдгийг бол тодорхойлж өгсөн байдаг. За, ер нь бол татвар төлөгч бүхийг бол хувь хүн, хуулийн этгээд гэж хоёр хувааж авч үздэг. За, татварыг төлөхдөө өөрөө тодорхойлон төлөх эсвэл суутгуулан төлөх гэсэн хэлбэрээр төлдөг байх нь ээ. За, тэгээд татварт ноогдох зүйл маань юу байх вэ гэхлээр орлого, хөрөнгө, бараа ажил, үйлчилгээ, тодорхой эрх газар, түүний хэвлий, байгалийн баялаг, ашигт малтмалын нөөц, агаар ус, хөрсний бохирдлоос бол татвар авдаг аа гэж ойлгож байна. Тэгэхээр хувь хүн, хуулийн этгээд маань татвар төлөгчөөр бүртгүүлснээр, за, энэ хөрөнгүүдийг эзэмшиж ашигласныхаа төлөө улсад энэ татвар, төлбөр, хураамжуудыг бол төлдөг байх нь. За, тэгэхээр татвар төлөгчийг бүртгэх, бүртгэлээс хасах журмыг бол татварын ерөнхий хуулийн дагуу тодорхойлсон байдаг. За, татварын ерөнхий газрын даргын улсын бүртгэлийн ерөнхий газрын даргын 2019 оны А268 А1345 дугаарт хамтарсан тушаалаар бол татвар төлөгчийг бүртгэх тухай бол зааж өгсөн байдаг юм аа. За, тэгээд аж ахуйн нэгж байгууллага хувь хүн ямар нэгэн байдлаар бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа тохиолдолд заавал татвар төлөгчөөр бүртгүүлэх ёстой. За, татвар төлөгчөөр бүртгүүлээгүйгээс одоо ямар нэгэн татвар төлөгчийн үүргээс чөлөөлөгдөх үндэслэл болохгүй гэдгийг бас анхаарах хэрэгтэй шүү. Мөн татварын ерөнхий хуулин дээр татварыг хэзээ төлөх, хэзээ тайлагнах тухай зааж өгсөн байдаг. За, ер нь бол тухайн хуулин дээр, тухайн татварын хуулин дээр бол энэ татварыг хэзээ төлөх үү, тайлагнах уу гэдэг хугацаанууд нь бол тусгайлан зааж өгсөн байдаг. А гэхдээ татварын ерөнхий хуулиар бол татвар төлөх, тайлагнах эцсийн хугацаа ижилхэн байна гэдгийг тусгайлан зааж өгсөн байдаг юм аа. Тэгэхээр аж ахуйн нэгж байгууллага, бизнес эрхлэгч нар маань татвараа үнэн зөв хуулийн хугацаанд тайлагнаж, тэр ноогдуулсан татвараа хуулийн хугацаанд төлөх ёстой. Тэгэхээр мэдээж хуулийн хугацаанд төлөөгүй байх юм бол эргээд татвар төлөгч нарт хариуцлага хүлээлгэнэ. За, ямар хариуцлага байх вэ гэхээр татвараа хугацаанд нь төлөөгүй байх юм бол хоног тутам 0.1% торгуул. За, мөн дээрээс нь татварын ерөнхий хуулийн 73 дугаар зүйл заасны дагуу хоног тутам алданг тооцож төлүүлдэг ийм хариуцлагын тогтолцоотойг анхаарах хэрэгтэй байдаг юм аа. За, мөн дээрээс нь татвар төлөгч хуулийн хугацаанд тайлангаа гаргах ёстой байдаг. Мөн тайлан гаргах, хэзээ тайлангаа татварын албанд тушаах уу, хэзээ цахимаар тушаах уу гэдгийг бол татварын ерөнхий хуулин дээр болон тухайн хууль тогтоомжууд дээр зааж өгсөн байдаг аа. За, тэгэхээр тухайн татварыг хуулийн хугацаанд тайлагнаагүй байх юм бол хувь хүнийг 151-жээр, хуулийн этгээдийг 1501-жээр торгодог гэдгийг бас анхаарах хэрэгтэй. За, энэ маань бол зөрчлийн тухай хуулиар зохицуулагддаг байх нь ээ. За, мөн татвар нуун дарагдуулах тий эсвэл одоо санамсаргүй болон санаатай байдлаар татвар төлөхөөс зайлсхийсэн бол тухайн татвар төлөгч, тухайн бизнес эрхлэгч, хувь хүнд ч юм уу тий орлого олж байгаа татвар төлөгчдөд эрүүгийн хариуцлага эсвэл захиргааны хариуцлага хүлээлгдэг байх нь ээ. За, эрүүгийн хариуцлага бол мэдээж их хэмжээний татвар ногдох орлого нуун дарагдуулсан, санаатай үйлдэл гаргасан үед бол эрүүгийн хариуцлага хүлээлгдэг. За, санамсаргүй тий эрүүгийн хариуцлагын нөхцөл байдал үүсээгүй байх юм бол зөрчлийн тухай хуулиар хариуцлага хүлээлгэнэ. Мөн татварын ерөнхий хуулийн 82, 83, 84 дугаар зүйл заасны дагуу татвар төлөгч нарт хариуцлага хүлээлгдэг байх нь ээ. За, татварын хариуцлага нь болохоор хэрвээ нуун дарагдуулсан бол нуусан татвараа нөхөж төлөх үүрэгтэй, нөхөн төлөх татварын 30%-аар торгуул ногдуулна. Мөн дээрээс нь одоо нуун дарагдуулсан хугацааных нь хувьд бас алданг тооцож төлүүлэх ийм хуулийн хариуцлага байдгийг анхааруулж байгаамаа. За, мөн татвар төлөгчтэй холбоотой татвар төлөгчийн татвараа үнэн зөв хуулийн хугацаанд тайлагнаж төлж гэнэ үү, зөв тодорхойлж гэнэ үү гэдэг бол татварын албанаас хяналт шалгалтаар бол тогтоодог байгаа. Тэгэхээр ер нь бол аж ахуйн нэгжийг бол эдлийн үнэлгээнд суурилаад хяналт шалгалтаар оруулдаг. За, тэгээд тухайн аж ахуйн нэгж дээр татварын хяналт шалгалт ороод тухайн байгууллагад татварын нөхөн ногдуулалтын акт үйлдэгдсэн тохиолдолд тухайн нөхөн ногдуулалтын актыг татвар төлөгч хүлээн зөвшөөрөөгүй тохиолдолд бол маргаан үүсгэх бол эрхтэй байдаг. За, маргааныг бол нэгдүгээрт маргаан үйлдсэнээс 30 хоногийн дотор дээд шатны удирдлагад гомдол гаргах ёстой. За, дээд шатны удирдлага хүлээн зөвшөөрөхгүй байх юм бол маргаан таслах зөвлөлд гомдол гаргах ёстой. Маргаан таслах зөвлөл тухайн компанийн гомдлыг хүлээж аваагүй тохиолдолд бол хамгийн эцсийн шатанд бол шүүхэд гомдол гаргах ийм процесстэй байдаг. За, тэгэхээр татвар төлөгч гомдол гаргаж байгаа тохиолдолд. Тухайн нөхөн ногдуулалтынхаа актын буюу 10%-ийг бол урьдчилж төлж иж гомдол гаргах хэрэгтэй байдаг. За, энэ дүн нь бол 100 саяас тэрэхгүй байх ёстой гэсэн үг. Магадгүй одоо жишээлбэл тэр компани 200 сая төгрөгийн нөхөн ногдуулалтын акттай холбоотой гомдол гаргаж байгаа тохиолдолд 20 сая төгрөг төлж иж энэ маргаан заслах зөвлөлд гомдол гаргах эрх үүснэ гэж ойлгож байна. За, ингээд татварын ерөнхий хуулин дээр бол гол анхаарах ёстой юмнууд нь энэ байна. За, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулийн талаар авч үзье. За, тэгэхээр аж ахуйн нэгж гэж юу хэлэх вэ гэдгээс л эхэлж байгаа тий. Тэгэхээр аж ахуйн нэгж гэдэг бол доор улаанаар бол тодорхойлсон байгаа. За, тэгэхээр аж ахуйн нэгжийг бол Монгол улсад байрладаг, байрладаггүй гэж хоёр хувааж авч үздэг. За, байрладаг аж ахуйн нэгж нь бол мэдээж Монгол улсад үүсгэн байгуулагдсан аж ахуйн нэгж байж таараа. За, мөн гадаад улсад байгуулагдсан ч гэсэн дараах одоо таван нөхцөлийн гурав нь л биелж явах юм бол тухайн аж ахуйн нэгжийг Монгол улсад байрладаг аж ахуйн нэгж гэж авч үзнэ. Тэгэхээр энэ дээр Монгол улсад байрладаг аж ахуйн нэгж болчих юм бол тухайн аж ахуйн нэгж Монгол улсад олсон орлого, гадаад улсад олсон орлогынхаа бүх орлогоос Монгол улсад татвар төлөх үүрэгтэй болж таарна. Харин Монгол улсад байрладаггүй буюу дээрх шаардлагыг хангаагүй гадаадын аж ахуйн нэгж байх юм бол тэр аж ахуйн нэгж зөвхөн Монгол улсад олсон орлогоосоо л Монгол улсдаа татвараа төлөх ийм үүргийг хүлээдэг гэдэг ийм зохицуулттай байх нь ээ. За, тэгээ аж ахуйн нэгжийн татвар ногдох орлогыг үйл ажиллагааны орлого, хөрөнгийн орлого, хөрөнгө борлуулсан, шилжүүлсний орлого, бусад орлого гэсэн дөрвөн төрөлд хувааж авч үздэг. За, аж ахуйн нэгжүүд маань бол татвараа өөрөө тодорхойлон төлөх гэсэн мөн дээрээс нь бусдад суутгуулан төлөх гэсэн ийм байдлаар татвараа төлдөг байх нь ээ. Өөрөө тодорхойлон төлөх гэдэг маань болохоор тухайн аж ахуйн нэгж өөрийнхөө олсон орлогыг өөрөө бүртгээд, өөрөө татварын албанд тайлагнаад төлөх ёстой татвараа өөрөө тодорхойлоод төлж байгаа энэ тогтолцоог бол өөрөө тодорхойлон төлөх гэж байгаа. За, зарим төрлийн татварыг бол суутгуулан төлдөг. Суутгуулан төлнө гэдэг маань орлого олж байгаа талд мөнгө шилжүүлж байгаа тал нь татварын суутхан авч шилжүүлэх үүргийг хүлээдэг. Өөрөөр орлого олж байгаа тал нь биш, мөнгө шилжүүлж байгаа, орлогыг шилжүүлж байгаа тал нь татварыг нь нөгөө орлого олж байгаа талаас суутхан авч төсөвт төлөх үүргийг хүлээх байдлаар зохицуулсан байдаг байна шүү дээ. Тэгэхээр өөрөө тодорхойлон төлөх татвар бол нийтлэг хувиар ногдох татвар, тусгайлсан хувиар ногдох татварууд гэж бас хуваагдаж болно. За, бусдад суутгуулсан татварын хувьд бол дараах татварууд байна. За, энэ татваруудын дүнгээ энэ орлогуудын дүнгээс бол дараах хувь хэмжээгээр л татварыг нь суутгагч нь суутхан авч төсөвт төлөх үүргийг хүлээдэг. За, суутгаж авч байгаа татварыг бол ихэнхдээ ажлын 10 хоногийн дотор татварын албанд шилжүүлэх үүрэгтэй байдаг юм аа. За, тэгэхээр энэ аж ахуйн нэгжүүдийн хувьд бол анхаарах ёстой юм маань хэзээ суутгагч болох уу, хэзээ татвараа төлөх үү гэдгийг бол аюул сайн анхаарах ёстой байна. За, тэгээ аж ахуйн нэгж өөрөө тодорхойлон төлөх татварууд бол эдгээр орлогод ногдох татварыг бол өөрөө тодорхойлно гэж байгаа. За, бараа ажил үйлчилгээний борлуулалтын орлого, зөвлөх үйлчилгээний орлого, үнэ төлбөргүй бусдаас авсан барааны орлого гэх мэтчилэнгийн эдгээр жагсаалтад заасан орлогыг бол татварлагч өөрөө тодорхойлно. А энэ орлогоос холбогдон гарсан баримтаар нотлогдож байгаа зардлуудыг хасаж татвар ноогдуулах орлогыг тодорхойлж эндээсээ нийтлэг хувиараа татвараа ноогдуулна гэсэн үг. Ер нь бол татварын хувь хэмжээ маань бол нийтлэг хувь бол 10% байдаг аа гэж ойлгож байна. За, дараах орлогуудын татварыг бол суутгуулан төлнө гэдээ өмнөх слайдн дээр бол дурдсан байсан. Тэгэхээр энэ орлогуудын татварыг бол энэ хувь хэмжээгээр нь ноогдуулаад суутгагч нь суутгаж аваад ажлын 10 хоног дотор төсөвт төлөх ёстой байдаг юм аа. За, аж ахуйн нэгжүүд дээр бол татварыг яг хэдэн хувиар төлөх вэ гэдэг асуудал байдаг. Тэгэхээр аж ахуйн нэгжүүдийн татварыг бол нэг юм төлж байгаа хувь хэмжээгээс нь хамааруулаад нэг юм тав ангилж болно. За, хэлбэршүүлсэн горимд шилжсэн аж ахуйн нэгж бол нийт орлогын 1 хувиар татвар төлөх үүрэгтэй байдаг. Өөрөөр хэлбэл ямар ч зардал хасахгүйгээр шууд нийт орлогын 1 хувиар. За, борлуулалтын орлогын хэмжээ нь 300 сая хүртэлх аж ахуйн нэгж гэж байна. За, нийт орлогын 300 хүртэлх аж ахуйн нэгж орлогоосоо зардлаа хасаад ашгаасаа буюу татвар ногдуулах орлогоосоо 1 хувиар татвар төлдөг байх нь ээ. За, 300 саяас 1.5 тэрбум төгрөгийн орлоготой компани бол тухайн орлогоос холбогдон гарсан зардлаа хасаад татвар ногдуулах орлогын 10%-аар татвараа төлчихнө ноогдуулаад хуулийн хугацаанд тайлагнаад төлөөд ингэсэн тохиолдолд 90%-ийг нь аж ахуйн нэгжид буцаан олгох ийм зохицуулалт байдаг. За, 1.5 тэрбумаас дээш орлоготой компанийн хувьд бол татвар ноогдуулах орлого буюу орлогоос зардлыг хассны дараах ашиг нь ямар байдгаас хамаарал татвар нь өөр болдог. Өөрөөр хэлбэл 1.5 тэрбумаас дээш орлоготой мөртлөө ашиг нь 6 тэрбумаас давчих юм бол 6 тэрбум хүртэлх орлогоос нь 10% татвар авна. 6 тэрбумаас давсан орлогоос нь 25% татвар ноогдуулдаг юм а гэдгийг анхаарах хэрэгтэй. Жишээлбэл 20 тэрбум төгрөгийн орлоготой компани байлаа. 12 тэрбум төгрөгийн зардалтай байвал 8 тэрбум төгрөгийн ашигтай гарлаа. Энийн 6 тэрбумаас нь 10% татвар авна. Үлдэж байгаа 2 тэрбумаас нь 25% буюу өсөн нэмэгдүүлсэн хувь хэмжээгээр татвар ноогдуулдаг байх нь ээ. За, тэгээ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулин дээр татвараас чөлөөлөгдөх орлогууд гэж байдаг. За, энэ бол яг тухайлсан аж ахуйн нэгж байгууллага, тухайлсан салбар, тухайлсан бизнесүүдийг бол одоо аж ахуйн нэгжийн орлогын татвараас чөлөөлж өгдөг. Чөлөөлнө гэдэг маань энэ бизнес, энэ үйл ажиллагаа явуулж байгаа ийм төрлийн орлого нь бол татвараас чөлөөлөгдөх буюу татвар төлөхгүй гэдгийг зааж өгсөн байна. За, энийг бол өөрсдөө тэр аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулин дээрээс өөрт хамааралтай хэсгийг. Олж уншиж болно. За мөн аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулин дээр хөнгөлөгдөнө гэсэн зохицуултууд бас байдаг. Өөрөөр хөнгөлнө гэдэг маань ноогдуулсан татварыг нь бууруулж байгаа зүйлийг бол хөнгөлөлт гэж байгаа. За энд бол нэг 10 төрлийн хөнгөлөлтийн талаар бол слайдад харуулж байна. За энээс гадна өөр хөнгөлөлтүүд бол байгаа. За энийг бол аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулин дээрээс бас нэмэж дэлгэрүүлж хараарай. Мөн ялангуяа жижиг дунд бизнес те стартап бизнесийн хувьд алдагдaltaй ажиллах тохиолдлууд байдаг. Тэгэхээр манай хуулин дээр аж ахуйн нэгжийн орлогын албан хуулин дээр алдагдaltaй ажиллаж байгаа аж ахуйн нэгж алдагдлаа ирээдүйд шилжүүлэх буюу ирээдүйн ашгаасаа хасаж болох ийм зохицуултуудыг бол заагаад өгсөн байдаг. Тэгэхээр юу юм бэ гэхээр өнөөдөр танай компани алдагдaltaй ажилласан бол энэ алдагдлыг ирэх 4 жилийнхаа ашигаас одоо хасуулах буюу хөнгөлөлтийг одоо энэ алдагдлын боломжийг эдлэх ийм зохицуулалт байх нь, тийм үү? Тэгэхээр энэ алдагдал нь шилжихдээ дараа жилийн ашигынхаа 50%-аас илүүгүй хэмжээний алдагдлыг шилжүүлэх ийм зохицуулттай байдаг байх нь байна. За тэгэхээр энэ бол ялангуяа алдагдaltaй компани, шинээр үйл ажиллагаа явуулж байгаа компанийн хувьд бол маш одоо чухал, хамааралтай, хэрэглэгдэх ийм зохицуултаа гэж ойлгож байна. Нэмэгдсэн өртгийн албан татварыг бол хэн төлдөг вэ гэдэг асуулт байна, тийм үү? Тэгэхээр нэмэгдсэн өртгийн албан татварыг бол одоо бараа аж үйлчилгээг хэрэглэж байгаа эцсийн хэрэглэгч төлдөг гэж зааж өгсөн байдаг. Тэгэхээр энэтэй холбоотойгоор нэмэгдсэн өртгийн албан татвар төлөгч гэж нэг субъект байх нь, нөгөө субъект нь нэмэгдсэн өртгийн албан татвар суутхан төлөгч гэсэн нөгөө субъект нь байна. За нэмэгдсэн өртгийн албан татварын төлөгч гэдэг бол тухайн бараа ажил үйлчилгээг ямар нэгэн байдлаар арилжааны бус те хувийн зорилгоор ашиглаж байгаа хувь хүмүүс, иргэд те эд нар бол НӨАТ төлөгч байдаг юм аа. За харин энэ этгээдэд бараагаа зарахдаа 10% НӨАТ нэмж тэд нарт зарж байгаа этгээдүүдийг бол НӨАТ суутхан төлөгч гэж байгаа. Тэгэхээр НӨАТ суутхан төлөгч маань бол 50 сая төгрөгийн борлуулалт хийсэн бол НӨАТ суутхан төлөгчөөр заавал бүртгүүлэх ёстой байдаг. Ингэснээрээ аж ахуйн нэгж 50 сая төгрөгийн борлуулалт хийснээр худалдан авагчдаа буюу НӨАТ төлөгчдөд бараагаа зарахдаа 10% нэмэгдэлтэй үнээр буюу НӨАТ-ийн 10% нэмээд худалдан авагчаасаа авах ийм үүрэгтэй болно гэсэн үг. За жишээл 100 төгрөгийн бараа зарлах 110 төгрөгөөр зарах нь байна. Орж ирсэн 110-ын чинь 110 төгрөг нь бол улсад төлөх НӨАТ, а 100 төгрөг нь бол танай компанийн орлого гэж ялгаж бүртгэх шаардлагатай болно гэсэн үг. За тэгээд 50 сая төгрөгийн борлуулалт хийсэн компани бол заавал нөөц суутхан төлөгчөөр бүртгүүлнэ. 10 сая төгрөгийн борлуулалт хийсэн компани бол сайн дураараа нөөцлөгчөөр бүртгүүлж болно. НӨАТ суутхан төлөгчөөр. За тэгэхээр сайн дураараа болон албан журмаар нөөц суутхан төлөгчөөр бүртгэгдэх шаардлагыг хангасан компаниуд бол ажлын 10 хоног дотор татварын албандаа хүсэлт гаргаад тэгээд татварын албан тэрийг нь ажлын 3 хоногт шийдвэрлээд нөөц суутхан төлөгчөөр бүртгүүлнэ. За ингээд нөөц суутхан төлөгчөөр бүртгүүлснээс хойшоо аж ахуйн нэгж байгууллага зарж байгаа бараа үзүүлж байгаа үйлчилгээнээрээ заавал 10% нөөт нэмэх үүрэгтэй болно. А нөгөө талдаа тэр бараа ажил үйлчилгээг борлуулахын тулд худалдан авалт хийж байгаа тэр худалдан авалтанд төлсөн нөөтөө борлуулалтын нөөтөөсөө хасуулах эрхтэй болдог юм аа. За энийг анхаарах хэрэгтэй. Тэгэхээр нөөц суутхан төлөгчөөр бүртгүүлсэн л бол заавал үзүүлж байгаа үйлчилгээ зарж байгаа бараан дээрээ нөөт нэмэх ёстой шүү гэдгийг анхаарах хэрэгтэй байна. За нөөт юунд догддог вэ гэхээр Монгол улсын нутаг дэвсгэрт борлуулж байгаа бүх төрлийн бараа ажил үйлчилгээ. За мөн Монгол улсын нутаг дэвсгэрт импортоор орж ирж байгаа бараа ажил үйлчилгээ, мөн экспортод гарч байгаа бараа ажил үйлчилгээн дээр нөөт ногдуулдаг юм аа. За импортын барааны нөөт бол 10%, дотоодын барааны нөөт бол 10%, харин экспортын барааны нөөт бол тэг хувь байдаг ш. Өөрөөр хэлбэл экспортлож байгаа бараан дээр тэг хувь нөөт ногдуулдаг гэж ойлгож байна. За түрүүн ярьсан тий. Нөөц суутхан төлөгчөөр бүртгүүлснээрээ борлуулсан бараа ажил үйлчилгээн дээр 10% нөөт ногдуулж байгааг бол борлуулалтын нөөт гэнэ. Тэр бараа ажил үйлчилгээг үйлдвэрлэн борлуулахтай холбоотой худалдан авалтанд төлж байгаа нөөтүүдийг бол худалдан авалтын нөөт гэнэ. За тэгээд улсад нөөтөө төлөхдөө аж ахуйн нэгж байгууллага борлуулалтын нөөтөөсөө худалдан авалтанд төлсөн нөөтөө хасаад зөрүүг нь улсын төсөвт төлдөг байх нь ээ. Тэгэхээр аж ахуйн нэгж байгууллагууд маань бол борлуулалтын нөөт байгаа тохиолдолд худалдан авалтын нөөтүүдээ аягүй сайн цуглуулж одоо төсөвт төлөх нөөтөө бага байх боломжтой гэж ойлгож байна. За тэгэхдээ хаа хамаагүй нөөтүүдийг хасч болохгүй. Одоо худалдан авалтанд төлж байгаа бүх нөөтийг хасч болох юм уу гэж хүмүүс асуудаг. Тэгэхээр худалдан авалтанд төлж байгаа нөөтийг хасахдаа ерөнхий шаардлага тавьдаг. Энэ дээр тухайн бараа ажил үйлчилгээтэй чинь хамааралтай худалдан авалт байх ёстой. Эсвэл тухайн ажил үйлчилгээтэй чинь хамааралтай дотоодын худалдан авалтууд байх ёстой, импортын худалдан авалтууд байх ёстой. Нөгөө талдаа заавал байгууллага дээрээ тэр нөөттэй буюу и баримтыг авсан байх ёстой. За мөн худалдан авалтанд төлсөн боловч хасч болохгүй гэсэн нөөтүүд бас байдаг. Ийм нөөтийг агуулаагүй худалдан авалтын нөөтүүдийг бол борлуулалтаас хасч болно гэж байгаа. Тэгэхээр аж ахуйн нэгжүүдийн хувьд бол бас нэг гаргадаг алдаа нь. Бүх одоо худалдан авалтын одоо байгууллага дээр авч байгаа юмнуудыг байгууллага дээр аваад худалдан авалтын ноутыг бичүүлж аваад байгууллага дээр аваад хасуулаад авах боломжтой гэж ойлгодог. Гэтэл хуулин дээр хасч болохгүй нөөцүүдийг бол тусгаалan зааж өгсөн байдаг. Нэгдүгээр, энэ бол компани бизнесийн үйл ажиллагаатай хамааралгүй худалдан авалтын нөөцийг хасахгүй гэж байгаа. За, зарим улс оронд бол суудлын автомашин түүний сэлбэг рейс худалдаж авахад төлсөн нөөтийг хасахгүй, хичнээн нөөттэй үнээр авсан ч гэсэн энэ бол борлуулалт хасахгүй гэсэн үг. За, мөн нөөт ноогдох бараа ажил үйлчилгээтэй хамааралгүй нөөтийг хасахгүй. За, мөн нөөтөөс чөлөөлөгдөх орлого олж байгаа компани байвал танай орлого нөөтөөс чөлөөлөгдөж байвал тэр худалдан авалтанд төлсөн нөөтийг хасахгүй гэдгийг анхаарах хэрэгтэй. За, мөн тухайн компани бизнесийн үйл ажиллагаа эхлэхтэй холбоотой буюу ашиглалтын өмнөх үйл ажиллагаатай холбоотой худалдан авалтанд төлсөн нөөтүүдийг бол хасахгүй гэсэн ийм одоо тусгаалсан зохицуултууд бол байдаг. Энийг бол нэмэгдсэн өртгийн албан төлбөрийн тухай хуулийн 14 дугаар зүйлээс дэлгэрүүлж харах боломжтой юм аа. За, мөн тоног төхөөрөмж үндсэн хөрөнгийн шинжтэй худалдан авалтын нөөтийг бол шууд тухайн тайлан хугацааны борлуулалтын нөөтөөс хасахгүй. Өөрөөр хэлбэл хувь тэнцвүүлж ирээдүйж элэгдэлтэй адилханаар бага багаар хасдаг ийм тусгай зохицуулалт байна. Жишээлбэл барилга байгууламжийг бол 10 жилийн хугацаанд тэнцвэн хэмжээгээр хуваарилж хасагдах нөөт болгож бүртгэх ёстой байдаг юм аа. Тоног төхөөрөмж, хайгуулын үйл ажиллагаатай холбоотой худалдан авалтын нөөтийг бол 5 жилийн хугацаанд. За, бусад үндсэн хөрөнгийн нөөтийг бол шууд одоо хасч болно гэсэн зохицуулалт байдаг байна. Энийг бол аягүй сайн анхаарах хэрэгтэй. Тэгэхээр бид нар барилга байгууламж худалдаж авсан бол и баримт руугаа ороод и баримтан дээрээ төлбөрийн баримтаас энэ төлбөрийн баримт бол барилга байгууламжийн нөөт учраас энийг хувь тэнцвүүлж хаснаа. Энэ бол барилга байгууламжийг сонгочих юм бол энэ 10 жил нөөтийн тайлан дээр нь бага багаар хасагдаад хасагдах нөөт болж орж ирдэг юм шүү. За, тэгээ нөөтийн үндсэн зарчим бол ерөөсөө л энэ. Бэлтгэн нийлүүлэгч бараа ажил үйлчилгээг үйлдвэрлэгт зарлаа. 8000 төгрөг зарлаа. 8000 төгрөгнөө 800 төгрөгийн нөөт ноогдууллаа. Энэ бол нөөттэй үнэ 8700, нөөтгүй үнэ нь 8000. Тэгэхээр бэлтгэн нийлүүлэгчийн хувьд бол орлого нь 8000 гэсэн үг. А үйлдвэрлэгчээс авч байгаа улсад төлөх нөөтийн өр нь бол 800 төгрөг гэж ойлгож байна. За, үйлдвэрлэгч нөгөө 8000-аар авсан бараа бүтээгдэхүүн дээр нэмэн өртөг шингээгээд 15,000-аар бөөний худалдаачинд зарлаа гэж үзэхэд 1500 төгрөгийн нөөт ноогдуулаад 16,500-аар зарнаа. За, энэ бол нөөттэй нь 16,500, нөөтгүй үнэ нь бол 15,000 байна. За, үйлдвэрлэгчийн хувьд бол 1500 бол энэ 1500 бол борлуулалтын нөөт, 800 бол худалдан авалтын нөөт. Тэгэхээр 1500-аас худалдан авалтын нөөтөө хасаад 700 нь улсын төсөвт төлөх үүрэгтэй байна. За, бөөний худалдаачин бол 15,000-аар авсан бараагаа 18,000-аар эргүүлээд зарлаа гэж үзэхэд борлуулалтын нөөт нь бол 1800, худалдан авалтын нөөт 1500, зөрүү 300 төгрөгийг бол улсын төсөвт төлөх үүрэгтэй болно. За, жижиглэнгийн худалдаач бөөний худалдаачнаас авсан 18,000 төгрөгийн бараагаа эргүүлээд эцсийн хэрэглэгчид 20,000 төгрөг зарсан бол нөөт нэмээд 22,000-аар зарах ёстой гэсэн. За, тэгэхээр борлуулалтын нөөт нь 2000, худалдан авалтын нөөт нь 1800-өө зөрүү 200 төгрөгийн нөөтийг улсын төсөвт төлнө. За, ингээд энэ дээрээс харах юм бол бэлтгэн нийлүүлэгчийн хувьд бол хамгийн эхний бэлтгэн нийлүүлэгчийн хувьд бол худалдан авалтын нөөт байгаагүй юм байна. Ингээд борлуулалтын нөөт нь бол 800 төгрөг. За, үйлдвэрлэгчийнх төлөх нь 700, бөөний худалдаачных 300, жижиглэнгийн худалдаачных 200-аад нийтдээ улсын төсөвт бол 2000 төгрөг төлөх юм байна гэж харагдаж байна. За, ингээд энийг харах юм бол ер нь бол энэ 2000 гэдэг бол эцсийн хэрэглэгчийн төлж байгаа бараа ажил үйлчилгээний үнэнд шингэсэн нөөт юм а гэж харагдаж байгаа байх. За, тэгэхээр энэ 2000 төгрөгийн нөөтийг бол үйлдвэрлэгч, бөөний худалдаачин, жижиглэнгийн худалдаач эд нар бол өөрийнхөө нэмэн өртөг шингээж байгаа дунд нөөгдөх нөөтийг нь л хуваагаад л улсын төсөвт төлж байгаа гэж харагдаж байгаа. Тэгэхээр энэ нэмэгдсэн өртгийн албан татварын дарамт бол нөөт суутхан төлөгчдөр биш, нөөт төлөгч эцсийн хэрэглэгчдээр ирдэг гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр аж ахуйн нэгжүүд маань бол нөөттэй үнээр бараа ороод ирж байгаа тохиолдолд бол бид нар нөөтийн ямар нэгэн дарамтанд орохгүйн тулд орж ирж байгаа орлогынхоо нөөтийг нь салгаад яг өөрийнхөө орлогыг бол манай компани захиран зарцуулах бүрэн эрхтэй орлого гэж үзээд, а нөөт нь бол улсын төсөвт төлөх ёстой өр шүү гэдгийг бол аягүй сайн тооцоож төсөөлж явах юм бол нөөтийн дарамтанд орох нь бага байдаг шүү гэдгийг анхаарах хэрэгтэй. Нөөттэй холбоотой өөр нөөтөөс чөлөөлөгдөх орлого гэж байдаг. Зарим ажил үйлчилгээг бол нөөтөөс чөлөөлнө гэж заасан байдаг. Нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн 13 дугаар зүйл дээр бол нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөгдөх бараа ажил үйлчилгээ гэж байдаг. Тэгэхээр танай компани нөөтөөс чөлөөлөгдөнө гэж заасан бол тухайн бараа ажил үйлчилгээг зарахдаа нөөтгүй үнээр зарах ёстой шүү гэдгийг бол одоо тусгайлан зааж өгсөн байдаг юм аа. За, тэгээд иргэд аж ахуйн нэгж иргэдийн хувьд бол тий нөгөө эцсийн хэрэглэгчийн хувьд бол нөөттэй холбоотой урамшууллын систем явж байгаа. Төлсөн нөөтийнхөө бол 20% буцааж авдаг. За, дээрэс нь сугалаанд оролцох замаар мөнгө хожих ийм урамшууллууд байдаг. Энэ урамшууллаар дамжуулаад эцсийн хэрэглэгчийн нөөтөө цуглуулах сэдлийг нь одоо бий болгож байгаа гэж үзэж байгаа. Ингээд аж ахуйн нэгж одоо байгууллагаас худалдаж авч байгаа, дэлгүүрээс худалдаж авч байгаа. Нөөц худалдагчаас бараа авч байгаа эцсийн хэрэглэгч маань нөөцөө сайн цуглуулах юм бол нөгөө жижиглэнгийн худалдаачны борлуулалтын орлого илүү болно. Жижиглэнгийн худалдаачны орлого илүү болох юм бол жижиглэнгийн худалдаач нь орлогоо нуух боломжгүй болж байна гэсэн. Нөгөө талдаа зардлаа бүрэн дүүрэн хасуулахын тулд бөөний худалдаачнаас баримтуудаа нэхнэ. Тэгэхээр бөөний худалдаачны орлого илүү болно. Эргээд бөөний худалдаач нь үйлдвэрлэгчээс баримтаа нэхнэ. Ингэх замаараа эцсийн хэрэглэгчийн энэ цуглуулсан, дээрээс нь бүртгүүлсэн баримтаар энэ бараа бүтээгдэхүүнийг эцсийн хэрэглэгчд хүргэх дамжлаганд оролцож байгаа бүх этгээдүүдийн борлуулалтын орлого ил болох ийм одоо ач холбогдолтой хяналтын зорилготой татвар гэдгийг бол аягүй сайн ойлгох хэрэгтэй юм аа. За, ингээд өнөөдрийн хичээл маань үүгээр өндөрлөө. Асуух зүйл байвал та бүхэн маань утасны дугаараар асууж болно. Анхаарал хандуулсанд баярлалаа.